Сонирхолтой та бүхэнд өдөр мэндийг хүргэе. Уран бүтээл эрдэмтлэгийн хүрээлэн ингээд мэр сурлын лабораторийн эрдэмтлэгчийн ажилтнаа баттай. Та бүхэнд хинтээ минь тарайлгын талбай дарсан мэрэгтийн зүйлийн бүрэлдэхүүн тархалтын талаар судалгааны ажлаа танилцуулах болтоо. Агуулгын хувьд оршил, арга зүй, судалгааны үр дүн дүгнэлтсэн хэсгээс бүрдэж байгаа. Манай орон сүлийн үед уран амьсгалын өөрчлөлт, балын тодорхой байгалийн гамшиг, мэршид үртэн талбаас хамаарч бэлчээрийн дөрөлт нэгхийг өөртөх болсон энэ судалгаа их бол зурлах маань өрчнө. Арга зүй хинтээ юм 9-16 багийн хамруулан судалгааны ажлыг хийж гүйцэтгэсэн байгаа. Зөвлийн бүлтгүнийг тогтоохдоо ажиглах, барьж авах зэрэг уламжлал аргуудыг ашигласан бол талны шилжлийг тогтоохдоо поликогалаткин мөхөв зэрэг хүмүүсээ ашигласан аргыг ашигласан байна. Судалгааны үр дүнгээс үзэхэд бол хинтээмгийн судалгаанд хамрагдсан 18 сумын нутагт мэрэгчтэн даргасан бол 16 сумын нутагт тулаатан илэрсэн байна. Нийт 10 зүйл мэрэгчтэн 2 зүйл тулаатан илэрсэн байна. Сумдад илэрсэн мэрэгч амьтны зүйлийн бүрэлдэхүүн, хэрэглэн сум, өмнөлгөр сум, дэлгэр хаан зэрэг сумдад 7-8 зүйлийн мэрэгч илэрсэн бол 11 сумын нутагт 4-6 зүйл, 2 сумын нутагт 2 зүйл илэрсэн байна. Хинтээмгийн судалгаанд хамрагдсан сумдад мэрэгчтээс цайвруулж, хулжчвал сүлэрхэг зурм, тулаатаас дагуурхтой болсон тулаа зэрэг мэрэгчд сумдад зөвхөн тархсан байна. Илүүлсэн байна. Биологийн олон янзын байдлын тухайд авч үзэхэд мэрэгчтэн мэрэгчтийн багийн 3-10 төрөл хамаар 10 зүйл, тулаатан тулаатын хэлбэртэн багийн 2 төрөл хамаар 2 зүйл, бүгд 2 багийн 5 хамаар 10 зүйлийг илүүлсэн байна. Хин цагтны хэсгийн хөдөлгөөн авч үзсэн байна. Хитэмгийн судалгаа тамрагдсан сумдад үлэн цагаан охтны цэнтэр үлийн дунджаар 7.6 байгаа бол эцэнгийн үлийн 5.7 бүгдийн дунджаар бол 13.4 байна. Дүнлэлтээс үзэхэд бол хинтээмийн судалгаанд хамрагдсан нэг нутагт 2 багийн 12 овгийн 12 зүйл мөрт тулаад мэрэгчтэн тархсан байна. Судалгаанд хамрагдсан нэр бүх сумдаа парламент талбай ихэвчлэн уулын нүг, уулын зөхийн чиглэл, биотоп дуршил тул тухайн амьдрах орчныг шүтгэн амьдрах сүүлрэх зүүн хэрэгэлзээ өгтөн хөрөндөө байх шишүүхэн төрлийн мэрэгчд зөвхөн тархсан байна. Хинтээмийн цэгэр мандал сум, өмнөлгөр сум, Биндэр сум, Батчирэг сум, Баяадраг сум, Дадал сум, Нөрвлэн сум, Батнуруу сумын хойд хэсэгт ойд хөрөн бүсийн хэв шинжит нутагт хамаардаг амьдрах орчны ялгаатай байдлаас нь хамаарч бэлчээр тарайлгын талбай дарахдаг мэрэгчтийн зүйлийн бүрэлдэхүүн талхээр дарахдаг мэрэгчтээс өөр байгаа нь тарайлын төхөөрөмж хүчрүүлээгүй байгаа гэдэг илэрсэн байгаа. Батнур сумын өмнөд хэсэг Баяо сум, Хэрлэн сум, Хэрлэн сумын үлсэд баг, Баян утаг сум, Баян мөнх сум, Дархан сум, Дэлгэр хаан сум, Хэрлэн баян улам баг буюу аймаг дунд дотрын бүс нутаг бэлчээр тарайлын талбайгаар тарайлын талбайн гол хөнөөлмөр өгч болохулчжул үлэн цагаан охтны тархалт нэгчл тарайл урд нөлөөлөх хөнөөлөх чуулах хэмжээ хүрсэн байгаа гэдэг. Хүрсэн мөн Хэрлэн баян улам багийн нутаг тархсан бий болон тичлийн ургамлын талбай үлэн цагаан охтод араас 20% нөлөөлж тархаж хөнөөлөх чуул байгаа гэдэг. Хаал хандуулсан баярлалаа.